хэлхий. Миний сайхан кофанти бич цагалмайсан эцэг сансар огтургуудаа хийсэн тарцааны хэсэг. Плазма бомж оюун санаа миний зэвсэг. Өрсмийн хэмэл дахин доктор нэм хасах зэник. Картана мултал хац бол тултал. Ганда саадгүй бартаггүй энэ хүртэл. Хөдөлгүүрийн хөдөлгөх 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 юм. Хөдөлгөөнгүй ертөнцөд дэмтэр зөвөл хогч. Хоцрог хүмүүс сая амтрал чин орж ирнэ. Орчин зөвлөгдөж олон зүйлийг олж мэднэ. Нөгөө зөвлөгч үгээ зөвлөгч сэтэл гойлгч сэтэл мэдрэх юм чигээр л өгч. Дээрээс нэг зүйл дотроос нь хатгаад болох юм.